цаашд эдийн засгийн өсөлтийг нөхцөлдүүлж байна. Зах зээлч гэсэн зөв сигнал өгөх нь зүйтэй. Ер нь эхний 5 сарын байдлаар инфляц бол 11.3% гарсан. Өмнөх сараас өн дунджаар 1.3% өссөний дийлэнхийг нь буюу 1.9% нь махны үнийн өсөлт эзэлж байна. Ийм учраас Улаанбаатар хотын захуудад махны үн килограмм тутам нь хонь 16,800, өхөр 22,200 төгрөгт өрсөн байна. Дунджаар тэгэхээр энэ махны үнийн өсөлттэй зохицуултын арга хэмжээг засгийн газар авч хэрэгжүүлэх нь зүйтэй. За, төлбөрийн тэнцэл 4-р сарын урьдчилсан гүйцэтгэлээр 286.1 сая долларын ашигтай гарсан. За, энэ хэмжээгээр валютын нөөц буураад 3 тэрбумаас доошо орсон байсан бол өнөөдөр энэ байдлаар 3 тэрбум 850 сая доллар төлбөрийн тэнцэл юу валютын нөөц ашигтай гарч байна. За, гол нэрийн бараа түүхий эдийн бүтээгдэхүүнүүд болох жисийн үн эхний 4 сарын дунджаар 8,928 доллар, алтны үн 1,917 доллар болж, за, 23 оны төсөөлснөөс өндөр гүйцэтгэлтэй явж байгаа. Тэгтээ түүхий эдийн үнийн цаашдын чиг төлөв байдал бол буурах чиглэлтэй гэж үзэж байгаа. Энэ бүхний харгалзан үзэх шаардлагатай. Бас нэг сайн мэдээ бол зах зээлд төсөө хилцэж байгаатай холбогдуулаад хэлэх ёстой зүйл бол Монгол банк Хятадын Ардын банк хооронд байгуулсан сууб хилцлийн ерхий гэрээг сунгах ажил техникийн шатандаа амжилттай явагдаж байна. Үндсэндээ анх 2011 онд байгуулагдсан энэ сууб гэрээгээр хоёр улсын эдийн засгийн хамтын ажиллагаа гадаад худалдаа төлбөр тооцоог дэмжихэд зах үр дүнгээ өгсөн. Одоо эдгээр эрг өөрчлөлтүүдийг харгалзуулж үзээд сууб хилцлийн санхүүжилтийн нөхцөлийг хөнгөвчлөх тал дээр хамтран ажиллаж байна. Ингээ уг гэрээний хугацааг бол дахин 3 жилээр амжилттай сунгаснаар богино хугацаанд гадаад төрийн дарамт буурч гадаад валютын нөөцийн түвшин хадгалагдах, ингэснээр гадаад валютын харьцах төгрөгийн ханш тогтворжих зэрэг өндөр ач холбогдолтой. Ийм учраас энэ сууб хилцлийн гэрээ сунгаж байгаа мэдээ бол зах зээлд бид бас мэдээлэх. За, ер нь энэ төсвийн тэлэлт бол мөнгөний бодлогыг хатууруулах зайлшгүй шаардлага гарна. Ийм учраас төсвийн байнгын ороо энэ асуудлыг хилцэхтэй мөнгөний бодлогын зохицуулалтыг хийх бодлогын хүү буурахлах чиг хандлагатай, валютын ханш чинь 110 төгрөгөөр буурсан чиг хандлагатай явж байгаа. Тэгээ энэ бүхэнд зохицуулалт тохируулах хийх зайлшгүй шаардлага гарна. Энийг эдийн засгийн байнгын ороо төсвийн байнгын ороос хамтран хилцэж төсөв мөнгөний бодлогыг уйлдуулах шаардлага гарч байгаа гэдэг нь онцлон тэмдэглэж хэлье. Ингээд энэ төсвийн тухай хуулаа бид бас богино хугацаанд үр дүнтэй батлах шаардлагатай. Хамгийн гол нь үн ханшид өөрчлөлт, энэ нийт мөнгөний нийлүүлэлтийн тэлэлт үндсэндээ 1.8 их 80-аар төсөв тэлэхэд, за, тэн дотор цалин дэтгэр тэтгэмж үндсэндээ бараг 1.5 их 80 төгрөөр тэлэхэд эдийн засаг үүнд нөлөөлөх нөлөөллийг зөв тооцоолж бодлогын тохируулга төсөв мөнгөний бодлогоор зохицуултууд хийх шаардлага гарна. Ийм учраас энийг эцсийн хэлцүүлэгдээ, хоёр дахь хэлцүүлэгдээ сайн анхаарах хэрэгтэй. За, Монгол улсын 2023 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, нийгмийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 2023 оны төсвийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хоёр дахь хэлцүүлэгт бэлтгүүлэхээр байнгын ороод болон төсвийн зарлагын хяналтын дэд төрөнд шилжүүлж байна.